За юуны өмнө та яагаад дорны философийн талаар бичих болсон бэ? Аа, дорны философи? Харин тий. А бас нэгэн удаан төвхтэй л дээ. Тэр нь бол миний одоо философийн доктор хамгаалсан одоо герман орн чиглэл тэнд дандаа одоо европын барууны ертөнцийн философиг ер нь ярьдаг. Лекц хичээлүүдэн дандаа л барууны философид одоо бидний хэлдгээр өнөөдрийн философид яриад байдаг. Грекээс гаралтай, Ромоос гаралтай, Европоос гаралтай философи. Тэгээд тэнд би бас л одоо тэдний өрний тийм үү европын барууны философитой танилцаж тэнтэд тэдний одоо философичдын номуудыг маш их уншсан. Тэгээд ер нь сүүлийн жилүүдэд Монгол улсад ч гэсэн бас ингээд лекц уншиж ном бичиж байхдаа бас нэлээд тийм барууны философи төвлөрсөн тэндээс нэлээд их дотлол болсон номнууд нэлээд бичиж лекцүүд уншиж байлаа. За сүүлийн үед бол ер нь Монгол улс бол одоо Аз тивийн орн. Бид нар бол одоо барууны ертөнцийн нэг хэсэг бол биш. Азийн одоо орн. Нөгөө тэгээр энэ энтхэг хятад Арабын ертөнцийн энэ нэг том том философичдээ одоо би уншаагүй ер нь тэдний философичтай танилцаагүй дэ бас нэлийн харамссан. Тэгээд сүүлийн одоо жилүүдэд маш их одоо эрчимтэйгээр дорнын гэж бидний нэрлдэг Азийн Арабын философиудтай маш их танилцаж номнуудыг уншиж тэгээд за одоо ерөөсөө өрний философитой 10 жил зурлтлаа одоо болоо. Одоо дорнын Азийн философитой одоо ирэх 10 жилд ер нь нэлийн одоо эрчтэй ажиллая гэж шийдээд тэгээд анхдагч одоо 3 ном одоо бичиж хэлүүлсэн. За 1 дугаарх нь бол ном нэг одоо ботник нь болохоор энтхгийн философи. За 2 дахь нь болохоор хятадын философи. За 3 дахь ном нь болохоор ергээд арабын философи гэсэн юм. 3 одоо философи одоо цуурал бичсэн. Тэхний бод энтхээс эхлэх та ягаад энтхгийн философи бий гэж нэрлэсэн. А харин тийм одоо энэ би одоо энтхгийн философи гэсэн мэтлээ ард талтан дандаа бий гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр ягаад гэвэл ер нь энтхгийн ингээд философийн номнуудыг ингээд уншаад энтхгийн философитой танилцж байхад ерөөдөө хүний энэ бий гэсэн энэ асуултыг маш их тавьж тэрэнд хариулах гэж оролцсон. Тэгээд тэрэнд хариулах гэж олдсон тэр энтхгийн гол одоо философч тэр Махавира гэж байгаа. Тэр бол хиндуизмын философи. За тэрний дараа одоо бидний сайн танил одоо буддын шашны одоо будда тийм ээ бас одоо бий гэдэг маш их асуусан. Тэгэд ерөнхийдөө энтхгийн философийн нэг онцлог болохоор бийг бол ерөнхийдөө анханаас бол үүсгэсэн байна. Ер нь бол одоо бид нарт яг тогтсон одоо яг бий болоод байхгүй байна. Тийм. Энэ бий бол одоо үргэлж өөрчлөгдөж шинжлэж ядг нэг дугаарт хоёрдугаарт хүн өөрийгөө бий гэсэн тэр одоо гээ даасан тэр бийгээ үүсгэж яг одоо тийхэн бий болно гэдэг бол тийм амархан биш юм байна. Маш хэцүү юм байна. Одоо бид нар нөгөө гэгэрэх гэдэг дээр яриад байдаг шүү дээ. Тэр чинь бол яг л бий болж байгаа юм байна. Яг одоо би одоо бий бол чадлаа. Өөрийгөө мэддэг боллоо. Өөрийгөө тань мэдлээ. Миний одоо ухаан юм, миний бие юм, миний бодол юм, миний сэтгэлийн хөдөлгөөн юм. Тэр бүгдийг өөрөө өөртөө олон жил өөр дөрөө ажилласаар байгаад тэгээд бий гэдгээ одоо яг олж байгаа байхгүй. Тэгэ тэрийгээ бол гэгэрлээ гэгэрсэн хүн гэдэг аахгүй. Тэгээ нэг ном дээр одоо байгаа шүү дээ, тийм. Атаман гэдэг. Тэр атаман бол одоо яг бий болсон, өрийгөө олсон. Тийм. А тэр анатаман гэдэг нь болохоор анатаман гэдэг нь болохоор одоо бий болчтаагүй. Тийм. Тэгэхээр энэ бол хүн яг одоо өрийгөө олсон, бий болно гэдэг бол ямар хэцүүг тэр одоо буддагийн чинүүдээр зөндөө байгаа шүү дээ, тийм. Одоо тэгэл хамгийн одоо өрийгөө одоо яг шунал байхгүй болох тийм үү? Хувиа бодох одоо юу гэдэг нөгөө эгоизм тэр бүгдийг байхгүй болгож устгаж байгаа шүү дээ. Тий. Тэгжээж өөрийгөө тодорхой бүх одоо дотгдлуудаа арилгаж байж, цэвэрсэж байж тэгэд бий болчих. Маш их одоо тэр нөгөө йога гэсэн тэр ойлголтууд, тэр нөгөө жайна гэсэн ойлголтууд тэгэл одоо нөгөө тантра тий тэр бүх одоо ойлголтууд бол ингэдэ биеэрээ дамжаад бие хаан хөдөлгөөний үйлдэлүүдээр ухаанаа төвлөрүүлэх а дараа нь бас ухаанаа төвлөрч чадсанараа тэр одоо бясалгал гэдэг ааш тэгснээр биендээ бас нөлөөлөх гэсэн юм. Би ухаан хоёрын хоорондын солилцсон тэр харилцааг маш их одоо чадварлаг олон жилийн дасгалаар чаддаг болж байгаа байхгүй юу. Тэрнээс тэр бол одоо нэг 6 сарын курс яваад юм уу? Нэг 4-5 жил
суралцаад биш. Наазах нь 10 жил хэрэгтэй. Тэгжээж одоо жинхэнэ бий болно. Жин одоо гэгэрж байгаа байхгүй юу. Тэгээ бий болно гэдэг чинь өөрөөр хэлбэл одоо нийтлэг одоо бий болж байгаа байхгүй юу. Тэгээ заавал одоо хувиа бодсон, зөвхөн өөрийгөө бодсон бий биш. Бүх хүнийг хамарсан ийм одоо нэгэнлэг одоо тийм оюунлаг болж тэрийг гэгэрсэн гэгэрчлээ ингээд яваад байгаа. Энэ бол одоо шашны гэгэрэл. А зөвхөн боловсрлоор мэдлэгээр 10 жилийн сургууль ихтэй сургуулаар гэгэрэх бол бид нар соён гэгэрэл гэж нэрлэдэг байгаа шүү дээ. Одоо философийн гэгэрэл бол соён гэгэрэл. Тэнд бол мэддэгтэй боловсралтай болох нийгэмд иргэн болж явхад хэрэгтэй соён гэгэрэл бол тэр энтхэгийн тэр гэгэрэл бол яг одоо тэр энтхэгтэй тэр хиндуизм, буддизмд одоо гэгэрч байгаа. Бас энэ ялгаанууд байгаа. Тэр бас номд нэлийн бичсэн байгаа. Тэгээд одоо энтхэгийн философи ба би гэсэн баг. Тэгээд бас энэ энтхэгийн философиг одоо буддизмыг уншиж байхад одоо шарын шинээр дамжаад одоо буддизм бол Монгол орц гэдэг яг энэ буддизм их философи мусыг орж ирээгүй. Одоо бас одоо энэ нэрээр ингээ ярих гэж одоо сансар гармаа гэдэг чинь одоо Монголд энэ нэрнүүд нь орчихсна бас цаад бас утгууд нь бас их орж ирээгүй. Хүмүүс зөвхөн нэрнүүд нь орж ирэл хүмүүсийг нэрлэлсэн болохоос биш. Яг юу юм бэ гэдгээ ерөөсөй тайлбарлаагүй байхгүй. Одоо жишээлбэл тийм дармаа, гармаа, сансар гэсэн одоо гурван том ойлголт явьж байгаа шүү дээ. Тэгээ тэрний чинь одоо сангаа гэдгэнд бас ойлголт явьж байгаа. А дармаа нь болохоор ерөнхийдөө чиний одоо хүний амьдралын зам ийм замаар явж одоо хүн амьдрах амьдралаа тодорхойлно тий. Тэгэхээр тэр бол хүний амьдрал гэдэг бол нэг аялалтай адилхан юм аа. Тий. Манайх чинь бол буруу ойлгоод байгаа шүү. Амьдрал гэдэг аялмаа гэдээ уулаар явчихж байгаа шүү дээ. Гэвч үгүй байхгүй юу. Амьдрал бол яг аялалтай адилхан дээшээ доошоо шамтран болно. Тэгээд зориг хүч ороод урагшаа явна. Тэрий чинь одоо дармаа гэдэг байхгүй юу. Тэр амьдралын тэр зам. Ийм одоо замаар бид нар одоо амьдарч байгаа гэсэн тий. Дармаа. А юу нь болохоор карма гэдэг нь болохоор одоо нэг карма явж байгаа. Карма тэр нь болохоор ер нь бол бид нар хийж, бүтээж, ярьж одоо юу хийж яана те сонголт, шийдэл тэр бүгд бол ямар нэгэн үр дагавар авчирна. Тэмээс тэр үр дагавар авчирх учраас шийдэж сонгохдоо хариуцлагатай бай гэдэг ч яваад байгаа хгүй. Тий. Тэрийг одоо карма гэдэг байхгүй. Тий. Одоо манад бол одоо гарм очирч гэдэг юм уу? Тийм үү? За тийм одоо дарма гэдэг сэр дарам гэдэг нэрнүүч юм бол дандаа тэр санскрит явж байгаа хгүй. За сансар гэдэг нь болоор одоо сансара гэсэн үг. Зарим нь бол бас зарим хэллэгээрээ самсараач гэж хэдэг. За манад бол яг бид нар сансар гэдээ яриад тохирчихсон. Тэр нь болохоор хизээ нэгэн цагт бид нар одоо нас орсныхаа дараа тэр сансарт окторгуй, сансар окторгууд сансарт болвол уулзалнаа гэсэн. Одоо энтгийн философийн ойлголт явж байгаа хгүй. Тэгэхээр өөрөөр бас бид нар уулзалнаа гэдэг чинь ерөөдөө энэ амьдралдаа юу хийсэн, яасан тэрийгэ нөгөө ертөнцид сансарт очоод хоорондоо одоо ярилцаад миний одоо тэр газар дээрх өмнөх амьдрал тийм байсан гэдгээ ярилцаж шүүж дүгнэж ярилцаж байгаа байхгүй. Одоо тийм учраас дандаа тэгж байгаа шээ. Юуныхаа одоо дотны хүмүүс юм уу? Тэр хүмүүсийг ерөөдөө одоо нөх хөшрөөд ер нь нас эцэслэх төгөөд ирэхээр одоо тэгээд цаашид чи яаж амьдэрсэн? Тэрийг сансарт одоо дараа хойд насандаа уулзахдаа надад ярин шүү гэж байгаа байхгүй. Тэгээ тийм их одоо дандаа энэ чинь нэг тийм амьдралын дандаа тийм хариуцлага, ёсортхон, ёсцөө яваад байгаа байхгүй. Бид нар нэг шашин гэдгээрээ гэл нэг мухарсгтүүлээч юм эсвэл тэр нэг үгнүүдийн хэрглэж байгаагаараа болчиход байгаа юм шиг байгаа байхгүй. Гэтэл уул нь бол энэ бүгдийг ялгүй энэ гандан ч юм уу сүм хийдүүч ч юм уу энэ ламнар ч юм уу бол нэхгүй ярьж тайлбарлах хэрэгтэй байгаа юм л та. Тэгээд тийм ч ерөнхий боловсрал их муу учраас тэр нарийн ширийн ойлголтуудыг гоё ингээд задлаад дэлгээд ингээд гаргаж чадахгүй байгаа байхгүй юу. Тэгээд ингээд нэг шашин чинь нэг тийм нэг амьдралаас холч юм шиг тэгээд тусдаа нэг тэр сүм хийдийн ламнарын асуудал юм шиг явах. Үгүй уул нь бол энэ Будда, Махавира, хиндуизм, буддизм болвол тэр жайна йога гэдэг бол бүгд философийн ойлголт байхгүй юу. Йога авах юм бол бид нар зөвхөн маш жижигхэн хэсгийг л хэрглэж байгаа шүү дээ. Зөвхөн одоо гимнастик маягаар л орчин шөрмсөө тийм үү чилээгээ гарах маягаар л йогадаад байгаа болохоос шүү. Яг тэр нөгөө философийнх нь ойлголтыг бид нар үс гаргаж ирсэн шүү дээ.
Йога чин маш том философи явж байгаа шээ. Тэ. Тэр бол манад үрсэн аягчсан зүгээр л одоо энэ тэн цогцолдаал нэг жоохон биеийн чилээгээ гаргахгаал ингээд йога гэдэг байгаа шээ. Тэ. За ингээд хоёр дахь бот руугаа латин философи бид рүү орцгоё. Аха. А хятас за бидний онцлог бас учир юу вэ? Энэ талаар бас тайлбарлаач. Аа тийм. Яг уу ер нь хятын философи бол бас яг энтхэгийн философиас ямар ч ялгаагүйгээр маш том философи. Тэгээд яг энтхэг хятын философи бол чи гэдэг 3000 жилийн төвхтэй шүү дээ. Тийм 3000 жил гэдэг чи одоо бас л урт хугацаа шүү дээ. Тийм. Тэгс мөртлөө өнөөдөр хүртэл ер нь ерөөс хуучраагүй байхгүй юу? Тийм. Тэгээд хятын философи руу ороход бас маш их одоо чухал одоо бидний өнөөдрийн бидний нийгэмд ярддаг бүх сэдвүүд тэнд одоо хятын философи дотор явж идэг. Тэгээд яагаад би одоо хятын философиг бид гэсэн үгтэй холбосон бэ гэхээр ерөнхийдөө бид гэдэг үг маань ер нь тэр энтхэгийн философи дээр би гэдгийг чухалдаг байсан бол хятадтай философи дээр бидийг чухалж байгаа яг бол одоо нэг тосгоныхан тийм ардууд хоорондоо тариачтай тий одоо бид гэдгийг одоо маш их чухалчилж хамгийн өмнө тавьдаг биеийн хаан өмнөр бидийг тавьдаг тий за бидийн ясвартхан хүмүүсийн хоорондын аж амьдрал хөдөлмөр тэр бүгд бол одоо маш том ясвартхан дээр явж байгаа байхгүй тэр ясвартханы цаана бас одоо хятын том сэдв бол одоо боловсрал нөгөө ханзаа сурах ханзаа сурж ийж тэр ханзыг сурахад ямар их одоо дэвчээр хатуужил зориг хэрэгтэй зөвхөн тэр ханзаа бичгтээ суралцсах таг биш сууж сурах төвлөрч сурах юмыг ажиглаж цээжлэх тэр бүх эрдэмүүдэд суралцж байгаа байхгүй тийм зөвхөн одоо физик математик гэсэн мэдлэг биш төвчээр хатуужил зориг одоо тэрл бүх одоо эрдэмүүдийг хятын энэ философи бол маш их одоо гаргаж ирсэн. Ер нь бол жоон боловсролын тал руугаа, боловсрол тал руугаа хятын философи бол боловсролыг их чухалж чухалчилж байгаа. Тий. А энэхийн философич нь хятын философийн хажууд бол ер нь сэтгэл зүйн маш их чухалчилж байгаа байхгүй юу? Яг нэг биегийн асуудал руу орчихж байгаа байхгүй юу? Тий. А хятын философи бол өөрөөр тий биегэ хошин тавь, эхлээд бид рүүгээ анхаар. Бид дотор чи учраа олчих юм бол бидний нэг гишүүн болоод чадчих юм бол тэндээсээ дараа чи өөрөө өөрийгөө одоо хүмүүжүүлээд явах хэвээр гэдэг гаргаж ирж байгаа. Тэгэхээр хятын философи бол өшөө одоо том сэдв. Хятын философи бас айгүй баялаг. Маш их баялаг шүү дээ. Тэ. Одоо жишээ нь одоо сур бас дахин сур гэдгийг Ленин хэлсгэж 2000 жилийн болохоор хүн зэлцсэн. Тэ. Одоо Марксаас бас 2000 жилийн өмнө нийгмийн сайн сайхан л гэдэг Моузи хүртэл яриад байна. Тэ. Тийм шүү. Тахарист хүн байсан. Харин тийм. Яг л тийм утилитаризм тийм. Ерөнхийд нь хятадын философийн гол онцлогч нь бол юу байхгүй юу? Тэр одоо яг өнөөдөр яриад байгаа одоо тэр одоо социализм биш шүү дээ. Тийм. Яг л хятад маягийн социализмыг бүтээн босгоно гэдэг юм гэхээр ерөнхийд нь тэр юу явьж байгаа байхгүй юу? Тэр л эртний философийн ойлголтууд нь явьж байгаа байхгүй юу? Энд чинь цоо шин юм биш байхгүй юу? Хятадын хувьд социализм бол шин юм шүү байхгүй юу? Тэр Европуудын хувьд социализм шинэ байсан байхгүй. Тийм. Тэр одоо Марксийн үе, Ленин ярьж байгаа. Эндэр бол яг тэр хятадын одоо тэр Күнз, тэр Дао одоо юу гэдгийг, тэр Моузи, тэр бүгд тэндээс суралцаж тэндээс тэр социализмын ойлголтуудыг авсан байхгүй. Өнөөдөр тэрийг хэлэхгүй л байгаа болохоос ш. Хятадууд бол бүр эртний социалист юм байхгүй. Одоо Зигмунд Фройд тэр энтхэгийн тэр философиас бас маш их суралцсан байж тэр манифест, Шопенгауэр энэ тэр бас тэр бие дээр тийм. Тэгэхээр энтхэгийн философич гэсэн бас сүүлд Европт гарч ирж байгаа байхгүй. Яг ер нь бол номыг би бол эхэнд нь дандаа тэр тухайн арт төмний энтхэгийн хятын арабын философи гэсэн байгаа. Бүлэг нэгэн дандаа. Дараа нь бүлэг хоёр дээрээ тэдний философууд дараа нь одоо Европын өнөөдрийн орчин үеийн амьдралд хэрхэн цааш ингэ дамжиж хэрэглэгдэж явж байгаа. Европод тэндээс хэрэг одоо хулгайлж аваад тэрийг өнөөдөр хүртэл нуудаг. Тэ? Аа тэгээд дараа нь бас нөгөө Азийн урмаануудаар би бас нэлээд номоо нэлээд байжулсан байгаа. Тэргээр нь тэрний юу вэ гэхээр яг одоо бас урмаануудын ингээд Азийн урмаануудыг уншаад байхад тэр эртний тэр хятадын одоо Күнз энэхгийн буддаа тэр бүгд чинь өнөөдөр Япон, Солонгос
хятад Азийн орнуудад өдөр тутмын хэрэглээндээ хэрэглэж байгаа байхгүй юу. Хэзээ ч тэр эртний дээр үеийн гэхгүй байхгүй юу. 3000 жилийн өмнөх юм хоцрогдсон гэхгүй байхгүй юу. Өнөөдөр Романууд дотор дандаа л буддаа явж байгаа. Дандаа юу хятадын гүнз даваа явж байгаа шүү дээ. Одоо Японууд бол зин буддизм гэж тэгж байгаа. Тэр чинь яг цөөр юу явж байгаа шүү дээ. Тийм. Буддагийн орнд явж байгаа. За даваизм бол хятад юу Японд маш их өгдсөн шүү дээ. Даваагаар тэр одоо бүддээ одоо тэр чинь нөгөө доо гэдэг чинь яваад байгаа шүү. Бидний одоо нөгөө жу доо энэ төр гэдэг чинь айкидо энэ төр чинь тэр доонууд тандаа яваад байгаа хэвгүй юу. Тий. Тэрний үг бол одоо тэгэх зам гэсэн. Тэвчээртэй айкидо гэдэг чинь одоо өөрийнхөө хүчийг хэрэглэхгүй хүний хүчийг хэрэглээд өөрөөр нь унгаадаг. Тэр яваад байгаа шүү. Жудоч юм бол одоо тэгээ янз бүрийн бэхэр биеийн хөдөлгөөнүүдээр хүний бас одоо тэр янз бүрийн мэхүүдээр унгах тэр бүгд дандаа хятаас гаралтай. Одоо сумо бол цэвэр хятадын одоо спорт шүү дээ. Тэг сүултэл Японуудтайх болцсон болохоос биш. Бидний одоо үндэсний бүх ч гэсэн манжаас ирсэн шүү дээ. Тэг бид нар Монгол үндэсний бүх гэдэг болохоос биш. Удаач манжи спорт байхгүй. Та нэг энэ хятадын философи бидгээд ном дээрээ хамгийн сүүлд нь Бэжэ хотоор гүйсээр гээд роман оруулсан байна лээ. Тий. Яад энэ романыг оруулсан байна. Тий. Зүгээр ер нь бол тухайн тэр арт түмтэй танилцъя гэвэл тэр арт түмний зохиолчдын бичсэн номнууд романуудыг сайн унших хэрэгтэй байхгүй юу? Тийм учраас нөгөө тэр зохиолч тэр хүмүүс чинь өөрийнхөө нийгмийг маш их шүүмжтэйгээр хараад манай нийгэмд юу болж байна, юу болохгүй байна. Тийм үү? Бидний асуудал юу вэ? Тэргээ дандаа гэж урмаанаар дамжуулж гаргадаг байхгүй юу? Тийм. Философич болоод тэгээ шууд бичээд нь шүү дээ. А уран зохиолын нэг аргач юм бол хэвээр нэг уран гэдэг шиг хевтээхэн дөрүүдээр хүмүүсийн амьдралыг харуулж байгаа тэргээрээ нийгмээ сайхан ухад түнгээд илчлээд ил болгоод гаргаж ирдэг байхгүй юу? Тэгэхээр юу надад аливаа нэг арт түмэн лөө очихдоо аливаа нэг улс орн лөө очихдоо тэр улсын тэр арт түмний нэлен шүмжтэйгээр урман бичдэг хүмүүсийнх нь урманыг унших хэрэгтэй байхгүй юу? Тэгэд би нэг гурван энэ номныхаа эцэс дандаа Аз урмаануудыг оруулсан байгаа шүү дээ. Тэ? Юунд Японы армаа явж байгаа. Тийм үү нөгөө тий? За тийм мисошл явж байгаа. За энэ дээр бол хятадын тэр Бэжэ хотоор гүйсэн явж байгаа. За дараагийн одоо 3 дахь ярих номны арабынх дээр болохоор юу явж байгаа? Солонгос өвхтэй явж байгаа тий? Солонгос өвсөн өөрчлөлт. Энэ нөгөө хятад роман дээр гарч байгаа дөрүүт нь нөгөө дандаа л нэг тийм хамгийн сүүлд нь нэг тийм ёс суртантай хүмүүс аваад байдаг шүү дээ. Тий. Тэгээ хятад бүдэрэг л иймэрхүү хүмүүс юм уу? Тий. Тий. Ер нь тий яг хөө ер нь бол хятадын өөрийнх нь нийгмийн онцлог нь ясуртхан тэгээ ясуртхан гэдэгээр одоо юу гэвэл ер нь тэгэл нэг жоохон хүний хүндэтгэх тийм үү хүмүүсийг ялгахгүй байх тий өөрийнхөө чадлынхаа хэрээр хийх илүү сонохгүй байх тэр бүгд чинь энэ хятадын энэ сургууль хүмүүжил боловсролын системд нь яваад байгаа байхгүй тэгээд нөгөө монголчууд чинь хятад очоод хятадын одоо бэжэнд очдог юм уу тэг ямар ч асуудалгүйгээр хятадын нийгэм дотор ороод худалдаа хийгээл ажиллаал амьдраал оюутан болол сураал ингээл яваад ямар ч асуудалгүй хятад хэнэнч энэ монгол гэж ерөөсөө ялгаж гадуурхахгүй байгаа шүү дээ. Яг өөр хятадунаас ямар ч ялгаагүйгээр харьцан явж байгаа шүү дээ. Тэр бол ямар том одоо боловсрал эрдэм бэ? Тий одоо бид нар бол муусан хожаа нар гэж хэлж байгаа шүү дээ. Цас болсон бариад энэ бүх байшингуудыг бариад зайсан толгойг тэр чигээр нь байшин барилгын барьчих гэж байхад муусан хожаа нар гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр ирээнээс ирээнээр дамжиж монгол улс чинь хамаг бараа нь орж ирж байгаа шүү дээ. Ирээн дээр одоо монгол улс гацчихад байна шүү дээ. Тий, тэр чигээр улсаараа гацчихад байна шүү дээ. За одоо Оросоос бид нар бензин авдаг. Бүх одоо тээврийн гаднаас худалдаж оруулж ирсэн гой гой машинуудынхаа машинуудаараа Оросын бензинээр явж байгаа шүү дээ. Тэгсэн мэтлээ одоо Оросуудад муу байх ч юм. Тий. Тэгэхээр бид нар бол энэ боловсрал маш их юм дутагдсан арт түмэн гэдэг нь харагдаад байгаа байхгүй юу. А энэ романыг уншиж хахад одоо Дунхаа гээд гол дүр байгаа шүү дээ. Тий, тэр бол тэр энэ романдар гарч байгаа тэр найзуудын хоорондын нэг нэгэндээ үнэнч байх. За тэгээд эмэгтэй хүнийг ямар их хүндэлж гэнэ. Тий. Тэр нэг Монгол эмэгтэйчүүд ч гэсэн хятад залуучуудтай сууж гэр бүл болох дуртай байдаг гэсэн шүү. Яг бол маш их ёс суртахуйтай, томоотой тий. Тэг багжилт одоо Монгол ихнэрэн загнаал гэдэг байх шүү тий. Тэгэхээр эн чинь тийм их ёс суртахуйтай, хүмүүжилтэй, хүнийг хүндэтгдэг, өөрийгөө хизэж хүний урд дуур тавьдаг, дандаа хүний ард тавьж нөгөө хүнээ дандаа хүндэлж явдаг. Энэ одоо
ёсортхон бол энэ норман дээр дандаа гарч байгаа шүү дээ. Мэдээж нөгөө талд нь эдгээр чи бас жоохон хуулийн эсрэг хэрэг хийгээд яваад байгаа хүмүүс шүү дээ. Тэгсэн мөртлөө энэ хүмүүсийн хооронд нэг мөнгөгүй шүү дээ эдгээр чи. Тэгсэн мөртлөө тэр нэг мөнгөөрөө болгоод байгаа амьдраад байгаа Бээжин хотод ирдсэн хөлөөний нөхдөч шүү дээ. Тийм. Тэгээ нэг том хотод нэг болж өгөл амьдрчих гэсэн ажиллах гэсэн хүмүүс шүү дээ. Тийм. Тэгэл энэ хүмүүс чинь хоорондоо яаж тэгж нэг нэгэндээ тусалж нэг нэгдгээ татаж заллахгүй, мэхлэхгүй, мөнгө наваад алгуулчихгүй үргэлж нэг нэгэндээ үнж байна гэдэг бол энэ хятадын арт юм уу? Тийм учраас одоо тэрбум 300 400 сая хүртлээ ийм олон болчлаа шүү дээ. Хэрвээ нэг нэгэндээ буу атач төтөө үнж биш байсан бол нэг нэгнийгээ хороогоол нэг нэгнийхээ амьдралд саад болол олон сая болж чадахгүй шүү дээ. Тэр чин дандаа нэг нэгнийгээ дэмжиж хүндэтгсээр байгаад тэгэд ийм одоо олон хүн амтаа болчихдоо шүү дээ энэ орчин. Тэрийг бид бас үнэхээр хөлөө зөвшөөрөх хэрэгтэй байхгүй юу? Тийм. Тус дэлхийд тэргүүлэгч ус болсон. Тэгээ дэлхийн одоо эдийн засгийн багс нэг номер болсон шүү дээ. Тийм одоо Америкд уурлаад байна шүү дээ. Тийм одоо эдгээр одоо бидний төрөлчлээ одоо яах вэ гэх тийм. За тэгээд энэ номныхаар энэ хиттийн философиг бас Роман даргаж өгөөд арталтан зарим хэсгүүд бас сонгож тайлбарласан байна. Тийм. Хадгаж өгсөн. Хөрөнгө уншихад хүртэл илүү ингээ ойлгох. Тийм. Романы тодорхой нэг параграфуудыг би бас нэг тайлбарлаж байгаа шүү. Энд бол энэ дүрээр зохиолч маань энэ энийг гаргаж өгчээ. Тийм. Тэгэхээр бид бас номын тухай юу ярилцсан гэдэг бол тэр зохиолч энүүгээрээ юу бодож юу хэлэх гэж байгаа бол гэдгийг чимээ тэр дахин дахин ярилцаж интерпретацлах хэрэгтэй. Унших гэдэг бол хувь хүний гэртээ ганцаараа суугаад уншдаг асуудал биш байхгүй. Тэр бол ямар ч утгагүй. Тий. А хүмүүстэй уншсанаа заавал ярилцах хэрэгтэй. Тэгжээч хүн чинь ойлгодог байхгүй. Ганцаараа суугаад уншихад юу ч ойлгохгүй. Зүгээр за ингэсэн байна. Сайхан 35 үсгээр мэддэг байхад тэгэл гар яач штэ. Тий. Уншиж штэ. А гол нь ярилцлага явуучих байхгүй. Ямарсаас би чинь ингээд одоо та хоёртай ном энд ярилцлага хийж байна. Өмнө нь одоо зөндөө болон видеонууд бас гэж ярилцлагаар хийсэн. Тэгэ энэ чинь чухал байхгүй. Миний номнуудыг уншсан гэсэн мөртлөө яг ярилцаад номоо ингээд яриад байгаа гэхэд ингээд номоо ойлгоод эхэлдэг байхгүй. Тэгэ тийч аявууч болохгүй. Харин номоо уншчихвал бас таны ярилцлагыг үзэхээр яг ярилцж байгаа биш. Одоо чинь энэ номны артлын хэсгээ тань тайлбарлан уншихаар бас тэр номоо бас тантай ярилцж байгаа юм шиг яг бас яг тийм. Тэгэхээр ном гэдэг бол ер нь бол энэ бичих үсэг номын соёл гэдэг бол унших, ярилцах. Ярилцахгүйгээр юу ч явахгүй. Манай ч юм бол гээд гэртэ ганцаараа уншаад тэг өндөө ерөөсөө ярилцдаггүй байхгүй. Аа тий айгуу гоё те. Тэр төр их гоё те. Тэр их гоё ном те. Тэгээд ингээс сувчилчаад алхаад идэх байхгүй. Номын ихээр бас жоохон дуу. Тий. Тэгэл одоо номын цагаас солиод утсан ч гэдэг нь юу гэдэг юм. Ямар нэгэн байдлаар бид нар номноос хол байдаг байхгүй. Тэр чинь бас аргагүй л дээ бид нар ч нэг ярийн хэлний орон байхгүй. Бид нар чинь бичгийн хэлний арт юм биш байхгүй. Тэг бичиг үсэг бид нарт ерөөс хөгжөөгөө. Тий. Бичиг үсэг хөгжнө гэдэг чинь ном бичих гэсэн байхгүй. Тэг тийм их олон номнууд бичсэн түүх бид нарт байхгүй. Сүүлийн нэг социализмын үед л Орос руу явсан зохиолчд маань нэг баахан роман номнууд бичлээ шүү дээ. Тэгээд Орос Европын барууны номнуудыг орчууллаа шүү дээ. Тэгээд ихшил нэг яруу найргийн уран зохиолын номнууд л идэв үстэй. Тий. Тэгээд ер нь бол яг философийн одоо таны мэдхүү номнууд бол ер нь гэдэг ховор. Шинжлэхний номнууд болоод ирэхээр нөгөө Монгол үг нэр томьёо байхгүй учраас тэрийг заавал орчуулах гэдэг. Тэгээд нөгөө гадны сүрхий сайн номнуудыг ингээд баллаад ашигладаг. Тэгээд бүр монголчлаа хийчихдэг. Одоо энэ зарим энэ хиний энэ романыг бас юу аль үлээ номын хэвлэлийн газар бас орчуулсан байсан шүү дээ. Одоо хятадын Бээжин хот руу билүү аль нэлээ тий. Тэгээд тэдний тэр орчуулгыг харахад бол ерөөсөө тэр номыг бол баллаа хийсэн билээ. Ерөөсөө яг монгол ном бол хайцсан билээ. Тэр орчуулга гэдэг маань тэр авторыг л гаргаж ирэх чухал болохоос биш. Тийм үү. Тэр номын Японы номыг монгол нь болгочихсон байгаа байхгүй юу? Тийм тэгээд яг монгол ном уншиж байгаа юм шиг уншаад байгаа байхгүй юу? Тэгж болохгүй байхгүй юу? Тийм учраас энэ юун дээр орсон миний энэ Японы хятад өмнө солонгосын романуудыг орчуулахдаа бид автор зохиолчийг маш их хүндэтгэж тэр хүний хиллэг, тэр хүний тэр нэг тийм хөнгөн цомхон тэгээд айгүй тийм кул тэр хэлж байгаа хиллгүүдийг би дандаа гээд буулгасан байхгүй юу? Тэгээд өгүүлбэрүүдийг аль болох үйл үгээр төгсгсөн. Тэгэхгүй бол одоо монгол нь болох юм гэсэн юм. Тийм үү? Гэсэн одоо манайч нөгөө юу гэдэг лээ юм
байна тэгжээ ингэжээ тийм үү тийм үү хашир ирж гэдэг юм уу юу тийм үү одоо юу гэдэг юм тийм үү ямар авахаа энээр гэж явцдаг штэ тий тэгж юу болохгүй байхгүй юу тэг нэгэлх Монгол болох гэсэн тий тэгэл байлгүй дээ ч гэдэг юм уу за яах вэ дээ ч гэдэг юм уу тий нэг тийм ерөөсө Монгол аялгаа оруулж ерөөсө болохгүй байхгүй тэр авторыг устгаа хийж болохгүй байхгүй магадгүй автор бүр устгачдаг юм За шинжлэх ухааны номнуудыг бол бүр орчуулад баталдаг л да. Тий, янз бүрийн нарийн ширхэг үгнүүд чинь бүгдийг сайхан орчуулад нөгөө бананаг гадилгээд орчуулцдаг та ажиллах байхгүй. Тий, банана бол бананагаар явах хэрэгтэй байхгүй. Тий. Банана улс энэ гэсэн улс төрийн ойлголтууд байдаг шүү дээ. Тэр нь болохоор юу гэвэл одоо маш авилгал ихтэй төртэй орны банана улс гэдэг байхгүй. Улс төрийн бас жоохон шок хэллэг байхгүй. Тэдний бид нэг бананаг нь очиж гэрсэн очиж нэг сонир болчих гадил болсон юм уу тааш Википедиад ороод банана улс гэсэн юу хайх юм бол тийм тийм ер нь бол бидний орчуулж байгаа ч маш аюултай л та тухайн тэр сайхан сайхан хэллэгүүдийг орчуулж ачдаг тэгэхээр англи нам орчуулах та тэр номон дотор байгаа грек үг латин үгнүүдийг бас хамт монголоор орчуулж ачдаг төбөр давхар давхар орчуулах болоод тэг бид нар ч одоо ингэ хачаач үгнүүд дээрээс оюун санаа, оюун ухаан, бодол санаа, сэтгэл бодол гэнгээ ингээл комбинацлаа дагаж чинь юу гэхгүй та. Цан нь нэг л юм хэлж байгаа байхгүй. Бид нар бол өөр юм байдгийг, олон юм байдгийг мэнэ гэдэг хэлж байгаа. Яасан хэдтэй философи уншаад харъ үнэхээр баялаг юм бэлээ. Тийм. Гэтэ чи одоо хятадд сурж байхдаа ер нь тэр номнотой бол нэг ойрч байгаагүй юм зүгээр. Бас нэг тийч бас ойлгож байгаа үгүй. Яг уу бас тухайн үед бол манай сургууль дээр Марксийн хичээл бас ордог байсан. Гадаад оюутан шаардлагагүй бид нэш бас ярьж ордог ч үгүй. Сайн зөв сонсон болстой гоё ихгүй. Маркс сайн шүү дээ. Тийм. Гэтэ одоо бүгд тэ 3 дахь сэдв буюу арабын философи руу орно. За тийм. Арабууд бас эртнээс ус хүмүүсийн талаас ярьж байгаа. Харин тийм ээ. Арабын философич нь одоо нөгөө өмнө нь нөгөө Персийн философи байгаа. Тэндээсээ хөгжиж бие даасан философи болсон баггүй. Арабын ертөнц одоо үүссэн баггүй. Уул нь болохоо Персийн ертөнц явж байгаа шүү дээ. Тэгэд арабын философич бол бас маш том таньд мэдхүү. За тэгэл одоо арабын философийн ном руу орох юм бол ямар их одоо хүнийг судалж шинжилж тийм ч араас энэ нөгөө номныхаа гарчиг би арабын философи баг хүн гэсэн тэнд анх одоо хуманизм бидний одоо хүмүүнлэг гэдэг ойлголтууд чинь тэнд үүсэж байгаа хэрэг үү хүнийг судалж эхэлж байгаа хэрэг үү тийм учраас юуны арабын философич бол эхлээд дандаа ангаах сурдаг гэсэн байна эхлээд хүний биеийг судлаад эргэтэн одоо тэгэл бидний нүд дам юу гэдгийг хүний биеийг ингэ судлаад тэгэл бүний биеийг бүрэн таньж мэдсэнийхаа дараа ухаанлан ордог тэгэд ухааны судалдаг тийм гэдэг нөгөө нэг ин ян гэсэн ойлголт шүү дээ тэр чинь бол би ба ухаан гэсэн үг шүү дээ. Тэгэхээр арабын философи бол дандаа одоо том том философичдаг. Дандаа анаах сурсан байдаг шүү дээ. Тэгэхээр хүний биеийг судлаад мэдэж аваад тэгээд дараа нь хүний ухааныг судалж байгаа хэрэг. Гайхамшигтай арабын философи бол маш олон том. Одоо энийг ингээл бас нэг өөр ингээл арабын философич бүгдийг ингээл одоо хэн байдгийг Аль-Фараби, Ибн Сина одоо хэн байна? Бүгд энийг өөр гаш шүү дээ. Аль-Бируни одоо хэн байна? Бүгд тэ Руми за Румири орох юм бол нөгөө суфизм болоо явчих юм. Тэг том том арабын философи одоо бид нар орч байна. Тэр одоо Навая байна. Тэгшгээд том том гэсэн учраас байна. Араби. Пиотоска нөгөө баюугийн казах тийм үү? Юунууда амт нөхтөгөө бас хүндэтгээд хиний Абай гэдэг тэдний одоо казахын философи гаш нөгөө Симэд тэр хоёр төрсөн. Тэрний хүртэл зургийг одоо өглөгчдөн шүү дээ би бас. Тэ бас ингэж бидрийг бодоход нүүдэлчин арт түмэн дотроо казахын нүүдэлчин арт түмнүүд бас философичтай мэлээ. Тэгээ тэр нь яасан бэр бас Оросд сурсан юм байна лээ те. Оросд философи Абагийн сургууль гэж байдаг шүү дээ. Тий, ер нь бол Абагийн нэрмчи театр, мятар ер нь нэлийн тий сүрхэж шүү дээ. Тэгээ казахад бас тэр оюуны хүний бас нэлийн хүндэтгэж хүмүүсийн хөшөө ихтэй байдаг. Манайд ч юм бол хүний хөшөө байхгүй дандаа морины хөшөө байдаг шүү дээ. Зүрхсэн гээш. Эх үтгээр явж байгаа морины хөшөлт гэдэг шүү дээ. Хөшөө гэсэн нэр одоо юуд чин багт оргид энэ чинь бас нөгөө арабын нөгөө бүжгэс нөгөө аа тэр
өөрөө өөртөө хилээд ахаар чинь тэр чинь психологи цэвэрлээд байгаа хэрэг. Одоо манай энэ нөгөө 100 эрхэн байжгаад 100 хулгайч болчдаг нөхдөд өдөр болгоно тийм үү би хулгай яхихгүй ардамнаа мэхлэхгүйгээл мөргөл хийгээд исэн бол ийм юм болохгүй байхгүй. Араб хөөхт одоо спорт үүсгэж байх зүр шүү. Тийм тийм дэглэх сайтай. Тийм одоо сая энэ хөлбөмбөгийн дэлхийн аваргаар бол ямар гоё вэ арабын орнуудын тэр арт түмэн тэр фэнүүд хөл өмгчд нь ямар гоё тэрний хажуу тэр герман англ мангл гэсэн бүтүлэг тийм бэлгэх нэг яаж гэл хожихсан тэгэл дандаа нэг шар хутсан авсан карт авсан тийм нөхдөд байж шүү дээ тий тэгэхэд тэр одоо цаашид ер нь хөл өмг бол ер нь ч энэ араб африкийн тэр арт түмнүүдийн спорт юм байна л да ийм их тийм сайхан эв найрамдалтай нэг нэг нэгэ хүндэтгсэн тийм тэгээд энэ Champions League тэгээд сайн дэлхийн аваргыг баллачлаа л та. Яг нь тэгэл Champions League-ийн багууд тоглоод байна шүү дээ. Энд ямар ч утгагүй байхгүй юу. Ер нь бол дараагийн дэлхийн аваргад Champions League-ийн тоглогчдыг оруулахгүй байх хэрэгтэй байхгүй юу. Тийм одоо тэгэл Champions League-үүд хэрэг тоглоод байна шүү дээ. Тийм одоо финалд Аргентин Франц хоёр тоглоо гэж хөл өмгчсэн дадал Champions League-ийг хөлөх шүү дээ. Ямар ч утгагүй. Ямар хэн их тэлхий аргатай. Тийм. Аа нэр бас тэр үс сонирхолтой. Тийм сонирхолтой болгосон байхгүй юу? Тийм, өөрөлд сүүлийн 3 жил юм уу 2 жил Champions League-д тоглоогүй хөлөмгчдгийг оруулнаа. Сүүлийн 2 жил Champions League тоглосон хөлөмгчдгийг дэлхийн аваргад оруулахгүй ээ. Энэ бол дэлхийн арт түмний спорт болохоос ш. Хэн нэгэн Английн, Юуны, Францын, Германы мэрэгчний хөлөмгчдгийг тийм орж ирээд тогчод гараад явдаг. Тийм одоо хүүхдгийг хавтгайлсан нэг талын юм байж болохгүй. Аль жуулс хожих боломжтой? Аль жуулс хожих боломжтойгоор тоглох хэрэгтэй байхгүй. Тэгэхээр одоо тэгэл тэртээ тэргүй жилчингээ Champions League тоглодог нөхдөд гүйлдэд ороод ирчих шүү дээ. Хөөрөлдөд. Тийм одоо тэр Месси, Роналдо хоёр бол одоо юугаа хийнэ? Тийм дэлхийн хөлбөмбөгийн аварт оруулахгүй байх хэрэгтэй байхгүй тэр хоёрыг. Тэгээд явж тэр Champions League-ийн хөлбөмбөгөд тоглол. Энд та хоёрын хэрэг байхгүй. Эс саксны олимпикч Америкод яваад ч жоох утгагүй болгоо ч. Тийш тэгэлэг. Нэг л их л ингэсэн нөхдүүд. Тэгээд Америкч саксан бөмбөгийг ер нь эвдээ хийцэн шүү дээ. Уул нь яг Европын саксан бөмбөг, Югославын саксан бөмбөг, Оросын саксан бөмбөг. За тэгэл грекч гэдэг юм уу? Юу гэдэг? Латив литв гэл тийм үү Европын саксан бөмбөг чинь маш гоё байхгүй. Маш их стейт гэдэгтэй гоо зүйтэй тоглодог шүү дээ. Тэр чинь Учирх контакттай байгаад нэг контакттай багхгүй. Тэгээд нэг л нэг булчин шүрмэстэй, нэг л боди билдингтэй нөхдөд орж ирээд л Америкийн
саксын бол ямарч утгагүй шүү дээ. Би бол тэгээд Майкл Джордана хараад тэрнээс хойш саксын бомб үүсгэж болцсон шүү дээ. Нэг л их булчин шүмэстэй хүн л орж ирээ л. Тийм үү кальцироо балбаад идэлж бүр эвдээд байгаа шүү дээ. Тэгээд ямарч амар уутгартай гой пасс шидэх хуурах тэр нөгөө гой гой саксын бомбын тэр гой юмнууд чинь байхгүй. Данааг чинь оюутан байхад Европын саксын бомб ямар гоё байдаг гэсэн. Тийм. Тэр пасслж байгаа, залж байгаа, тэр хэвээр комбинацууд тэгтгэж байгаа гол их тий. Айгу амттай эстетиктэй гоо зүйтэй. Одоо тэгэл Америкийн саксын бүлэг бүлэ бүлэ орж ирэл 50 оноо ганцаар орж ирсэн. Тий, тэгэл тий, тэгэл голомчнаас орж ирсэн зарим нь тэгэл баргалж ил эвгүй гимтэргийн над бол тэр Джорданаас очлоод Америкийн философиг юу саксын бүлэг үцхэв. А Джорданаас өмнө нь бол Америкийн сакс бол их гоё байсан. Тэрхийн интервью үед бол нэг Бёрд энэ гэл мэддэж тацгаасаа тэг Бёрд үеийн үед бол амар гоо. Мэжик Джонсон энэ бол амар сонирсан. Тэр шилдгүүд. Тий, тэдрийн сасгастай очлоо гоё тоглодог гэсэн. Тэр үед NBA айгүй гоё байсан. Тий. Тэр Стоктон энэ гэл те жижиг үетэй тэдрийн тэр пасс мас төвийн тоглолт Монголдод айгүй гоё болдог гэсэн. Джордан гарч ирэл тэгэл Америкийн саксыг ер нь дэлхийн сакс мөнгө баллаа ичлээ шүү дээ. Нэг тийм бүхний сүмсний тий цотсон балбсан тийм үу дайрсан нэг тийм нэг эвгүй тий өсөж чарайсан нэг тийм мох бүхний сүмсний юм болгайцсан. Боди билдэг болгайцсан. Болох гой хөнгөн атлет шиг тоглодог гэсэн байхгүй саксыг. Яг хөнгөн атлетийн гүйдэг өсөрдөг тийм үу? Тийм ба эстетиктэй тоглодог гэсэн байхгүй. Тэр эстетик байхгүй болсон. Эдэг ч одоо байхгүй тий. Тэг нэг дэлгөө ингээд л мөрөгөө хөдөл чааж мөр ингээд ч юм уу яагаад ч байгаа. Хүр мар шиг. Тэг тийм амт амтнал болгоцсон. Нэр бас тэр шиг галих та хажигдсан ба гэдэг мөрөл зүрж гараад. Тийм тэгэл одоо яах гээд байгаа. Тийм. Нэг л тийм гой тэр ер нь бол спорт бол фэр байх нөхөрсөг тоглолтууд байх хэрэгтэй байхгүй юу? Бүх спортын тоглолтууд бол тийм нөхөрсөг фэр плей гэдэг чинь нөхөрсөг тоглолтууд байх хэрэгтэй. Тэрээс одоо нэг нэгнийгээ дээр л гисэн, дормжилсан, доошоо хийсэн тийм үү? Тэ тийм байж болохгүй байхгүй юу? Тэс ус арт юм уу? Эртний философт арт юм бас ари өөр хэв. Энтхий ямар гоё вэ? Энтхий арт юм. Тэ 1000 жилийн, 2000 жилийн түүхтэй тэгээд даруухан тийм одоо боксчин энтхэг байна уу? Арихч энтхэг байна уу? Эдэс нэг йога хийгээл яаж байгаа шүү. Тийм, тийм йога байгаад за хятадуд байна. Нөгөө тайчига хийгээл. Тийм. Тийм. Гадаа явж явахдаа хүмүүс бүгдээ ингэж зэрэг ингэж хийгээл. Тийм. Эсвэл хөгжимд тавьж байгаа бүжгэлж байгаа шүү дээ. Тийм. Тийм. Нөгөө айгу амьдлын өдөрт нь бүр хөшгөл болчих. Тийм. А тэгээ тэрийг одоо хараад энэ нэг одоо хөгшин эмгэн бүжгэлээд яад ин гэх тийм байхгүй. Одоо маад бол тийм үү хөгшнөөрөн тэгэл дормшоод тэгэлдэг шүү дээ. Тийм. Ер нь тэгэл одоо гэртээс хөх тарлах гэх гээд байгаа шүү дээ. Тэгтэл тэр дээр чинь эмгэн өгнүүд нь ямар их сэргэлэн хөдөлгөöntэй хөнгөн шингэн байдгүй. Тийм. Бүр шал өөрш шүү дээ. Тэр чинь энэ эртний арт өмнөд аахгүй. Тэгээ би ч одоо буцаад энэ Азийн арт өмнөхийн философи руу ороод маш их аз жаргалтай байгаа аахгүй. Тийм. Бүр ингэдэй те яг л одоо яг манай юм гэдгийг мэдэгдээд байгаа аахгүй. Маш их ойр номын уншихад маш их ойлгомжтой. Яг л би тэгж боддог байсан. Тэгвэл энэ яг мөн байж штэ. Барууны философи дотор энэ байхгүй би гайхаад байдаг байсан. Хүний сэтгэлийг, хүний энэ мэдрэмжийг, хүний энэ тохиолдол заавал нэг цаанаасаа нэг тийм үг юм томьёо шиг биш. Тийм одоо тохиолдол орхисон хаяа бас жоохон хөвжөлтэй ийм философи бидэрт аюу ойр байгаа байхгүй. Тийм. Тэгээ хүмүүс ч нэг буддизм дэгтуртай, энтхгийн философи дуртай, хятадын ин ян арга билгийг яриад идэх чинь тэрэндээ байхгүй. Тийм бидэрт ямар их ойр. За тэгээд төвдөөр дамжаад буддизм орж ирсэн. Хятадаар дамжиж бас буддизм орж ирсэн шүү дээ. Ер нь бол одоо энэ Улаанбаатартайгаа сүм хийдүүд байж шүү дээ. Энэ чинь хоёр төрлийн сүм хийдэг байхгүй. Одоо яг гандангийн тэр сүм хий чинь бол ерөөдөө төвдөө юм байна гэхгүй. Гандян гэдэг юм байна гэхгүй. А богдын одоо сүм биш дуртлын богдын сүм. А хин Чожин ламын сүм гэдэг эдгэр бол ерөөдөө манжийн сүмүүд байхгүй. Манжийн буддизм яваад байхгүй. Манжнарын сүсэг бишрэл яваад байхгүй. Тэг сүүл нэг бол ламнар чинь дайрч орж ирээд ламнарын бослогын үеэр дайрч орж ирээд тэгээд эдгэр чинь манжуудыг манжийн ноёдыг хөөхтэй манжууд үүсгэ манжийн ноёдыг хөөхтэй. Өнөөдөр Улаанбаатар төчгөрөө одоо манж гаралтай хүмүүс. Одоо манж нар юм шиг. Төчгөрөө. Одоо Амгалан Баатар, Амгалан гэдэг чинь Улаанстай энэ чинь даа. Манж гаралтай өнөөд шүү дээ. Даа хүрээгийн даа гэдэг чинь том гис юм яаж байгаа шүү дээ. Хятад чинь даа гэдэг үгтэй тийм том. Тийм даа. За тэгэл одоо бид нар нөгөө Чингван энэ төр гэл
тий. Тэтэрсэн дандаа тэр юу гэдэг чинь цэвэр гэсэн үг шүү дээ. Чин гэдэг чинь тий. Чин гүн жав гэдэг чинь бол цэвэр хятад дээр явж байгаа чин гүн гэдэг явж байгаа. Одоо гүн гэдэг чинь хамгийн дээр гэсэн үг явж байгаа. Одоо чамин гэдэг үг нь чамин урт хаалгал гэсэн үг. Тий. Мэдхгүй зүгээр чамин гоё гэдэг нь чамин урт хаалган дээр байдаг юм уу яг хаа чамин гэсэн утгаа тэр явж байгаа шүү дээ. Одоо бидний энэ тийм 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 бидний энэ бүх энэ өгнөд чинь хайх юм бол бид нар чинь манжаар л яриад байгаа байхгүй юу? 50-60% бид нар манжаар ярьж байгаа. За нэг 20% нэг төвдөөр бид нар ярьж байгаа. Үлдс нь бол бид нар дандаа турк, араб, перс өгнүүдээр яриад байгаа байхгүй юу? Одоо цөөн хуш өрөөд чинь бас хятад өгнө. Тийм бүгд тийм хятад өгнө. Тэгэхээр тэр яваад байгаа байхгүй юу? Сая нэг нэг Казахстан дээр гээд явж байхад бас манжийн юу хоочуу гэдэг нь мэдэж чинь л дээ. Тэгээд Казахстаны бас янз бүрийн үг нэрсүүд, голын нэрс, нуурын нэрс нь дандаа манж өгнөд байна лээ. Тэгэхээр ер нь бол тэр Ляо улсын үед, Чин улсын үед бол маш их том байсан гэдэг нь мэдээд байгаа байхгүй юу? Тэгтээ тэд чинь цэрэг аримтай зохион байгуулалттай. Бидний одоо нүүлчи артамд бол цэрэг арим гэж байхгүй шүү дээ. Одоо олон зуун чиргий чинь хооллож, хоцлож байхант бол хэрэм хэрэгтэй. Цэргийн бүрийн том хуаран хэрэгтэй. Тэгтэр чинь бидэрт байхгүй юм чинь. Хуаран чадд өвж явж байна. Жанжин. Жанжин чинь цэвэр ходог. 8. Одоо чидэн. Тий, чидэн. Дэм буудлын газар. Тэтэр чинь явж байгаа шүү дээ. Тэтэр чинь бол бүгд бид нар бол өөрснөө мэдхгүй болохоос ш. Тэгэхээр Монгол хэлний буруу хэрэглээд байгаа. Буруу хэрэглээд байгаа. Тий. Тий шүү дээ. Тэр мо тий. Тэгэхээр бид нэр Монгол хэл гэдэг чинь ийм холимог сонирхолтой хэл байхгүй. Тэгээд Монгол хэлийг судлах юм бол ер нь эндхөөг хятад, араб, перс тийм үү? Тэр арт түмнүүдийн одоо хэрэглэхэ болцсон үгнүүдийн бид нар өнөөдөр өдөр тутамдаа хэрэглээд байгаа байхгүй. Одоо тэр нөгөө буруу шар намыг бас уншиж байгаа хөвцөд одоо нөгөө хятад, араб, орс ёо эдгэхийн улсууд ч бас нэгдэг нэг БРИКС гэж байгуулсан шүү дээ. Тэгээд би арабын философийг маш явж ахсод тэр БРИКС руу ч нэг арабууд орохоор болоод гур нэгэ хийгээд Египтүүд бас өргөжлөө өгсөн. Тэгэхээр ч бас яг нэг таний гурван ном шиг бас ингээ хоорондоо нэртив философт ард тус ингээ хоорондоо нэгдчихсэн. Одоо ерөнхийдөө байна шүү дээ. Одоо бидний яриад байгаа нэг баруун ертөнц шүү дээ. Капиталист ертөнц шүү дээ. Одоо Европ болон Америк. Тэг ер нь бол баруун ертөнц гэдэг чинь Америк л яваад байгаа шүү дээ. А Европыг Америкууд чинь ингэ барьцсан. Тэг энэ ертөнц чинь бол ерөнхийдөө 500 жилийн төвхөт байхгүй. Тий. Европ бол нэг дундад зуунаас хойшл одоо Герман, Франц, Англи гэдэг чинь үслээ шүү. Тэгээд эдгээр нь ус онгоцоор явж колоничлоод тэгээд нөгөө дэлхийн хөрөнгийг хураагаад баяжаад тэгээд буцаад буцаад арт өмнөлөөгөө дан хийгээд колоничлал явчихсан байхгүй. Тэгээд эдгээр чи одоо нурж унжин шүү дээ эдгээр капитализм тий. Тэгээд эрэнгүүтэл эртний төвхтөө эндхэг араб хятад гэдэг чинь байдгаараа байж л байсан. Тий. Эндхэнгүүд тий эндхэнгүүд нөгөө хоолоо идэл тийм үү халуунагатай хоолоо идээд байж л байна. Хятадууд будаагаа агшаад идээд байж л байна. Арабууд нөгөө гоё гамбируудаа тэгээд одоо гамбир гэдэг чинь гамбин явж байгаа шүү дээ. Гамбин шүү дээ. Тий бин гэдэг чинь нөгөө гурлын гэж байгаа шүү дээ. Чобин гэдэг. Тий чобин цоо тий тий тэр чинь яваад байгаа байхгүй юу. Тэгээд энэ юмнууд чинь Арабын ертөнц байдгаараа байж тань хөлмөгөө тоглоод өр хөхтүүдээ хүмүүжүүлээл корона уншаал мөрөглөө хийгээл тийм одоо мэйн нэг аригчин араб байхгүй гэдэг ч тэр байхгүй одоо монгол охтууд ч бас араб залуучуудтай их үерхэж байгаа гэж байгаа шүү дээ тийм одоо австрал байдаг энэ араб эндхэг тэнд төр сурдаг монгол эмэгтэйчүүд эмэгтэй байдаг бол дандаа араб залуучуудтай найздаг гэж байгаа байхгүй тэгэхээр тэр нь олон нэг мөнгөнд нь гош яг л тэр мөнгөтэй нөгөө төгт нь болохоор тэр чинь маш хүмүүжлтэй ухраас бас гарын дор дээрлэх гэж амар Тэр учраас Монгол хүмүүс чинь араа залууч болтой гэж явдаг. Тий, тэд нар арих мэрх уухгүй. Тий, орой согтуу орж ирээд зодохгүй. Тий, эсвэл одоо мөнгө аваад алгуулчихгүй. Тий. Тий. Тэгэхээр бид нар чинь нүүдэл чинь ийм арт түмэн чинь ийм хотын соёл, нийгмийн энэ амьдралд орж ирэхэд бид нар маш их бэрхшээлтэй байгаа л да. Би нэг миний хэлээд байгаа шүү дээ шүү Монгол хүмүүс хүний нийгэмд гологдож байна гэдэг чинь. Тий, бид нар чинь өөрөө ийм их том араб энтхэг хятад энэ арт түмнүүдийн хажууд бид нар чинь тэг нэрэд ах түүх бас байхгүй л тий. Тэгэхээр бид тэр бүгдийг одоо цоош нэр сурахаас гараад байгаа юм л да. Тэгэхээр энэ ер нь бол энэ одоо гурав дахь нь бот араба номос бол бид тэр маш их сурна. Сургуу хүмүүс хүүхдэг дэгж яаж тэрж хүмүүжүүлж гин. Маш их тийм сайхан хүмүүжүүлж шүү дээ. Тий. Одоо тэр нэг юуны арабын нэг
юу үзэж яхад нэг баримтд танилцуулга фильм үзэж яхад ингээд араб аав тэгээд урд нь хоёр хүүхэд нэгэд өдөрс нараас суудсан багхгүй нэг нь нэг 7 8 орчим насны нэг нь 13 4 орчим насны тэгээд тэр хоёр хүүхэд төрсөн аавыгаа бос уух юм авчир юм гэтэл томотой сууж байгаа юм гээл хоорондоо одоо төрөлцдөг ч юм уу би тийм оо ёо ёо гэж гэдэг юм уу тийм ямар ч юм багхгүй тэгээд тэр одоо хүмүүжил тэр аавыгаа тэр хүндтгэж байгаа тийм тэрс одоо худлаа жүжиглж байгаа биш байхгүй тэг үнээр яг аавгүй энэ бол тийм үү аав шиг аав гэдэг бол хүндэлж байгаа байхгүй тэр хүүхдийг хөгүүдийг хүмүүлжүүлдэг тэр аргаас л ялангуяа манай энэ Монголын боловсролын систем сургууль хүчлийн систем маш суралцах хэрэгтэй байхгүй яаж хүүхэд дэвчээртэй дуугаа цаг сууж чадчих вэ тэр бол асар том эрдэм байхгүй тэгээ тэр чинь нэг хүнийг одоо загнах ч юм уу зодох бол биш байхгүй айлгын сүрдүүлээ суулгаж байгаа биш байхгүй хүүхэд цэвэр хүмүүжлэрэ чимэг дугаа сууж байгаа. Тэгэхээр нараа бол маш их суулж байгаа. Тэгээ төрөөний чиний хэлсэн тэр нөгөө нэг дор дөрөөрийн энд байдаг нөгөө нэг суфигийн цагаан уцтай мулгатай ингээд эргэж байгаа зураг юм хөшөө байгаа шүү. Тэгээ тэрий чимээ бас сууист нэг лекцэнд томч чагаа нөгөө нэг бүжгийн тэд нар ч нөгөө жоохон соёл урлагтай ойрын болох юм жоохон тэр бүжгийг тайлбарлах гэхээн та нар тэр хөшөө мэдхүү гэсэн чинь нэг оюутан гэсэн шүү дээ. Сууисийн оюутан шүү дээ. А тий нэг тогоочийн хөшөө юу? Тэр чинь суфизм тэр хөдөлгөөн. Яаж нөгөө бяцлагж байгаа нь басгүй. Тий, тэр чинь тэр хөдөлгөөнөөрөө яг эргэлдэж байгаа. Тэгэл эргэлдэж байхдаа би эргэж ийн гэдгийг мартчихж байгаа байхгүй юу? Аа. Тий. Тэр чинь бас олон жилийн сургуультаар тасчихж байгаа байхгүй юу? Бид нар шууд эргэлдэх юм бол толгой эргэл өнкрөөд очиж штэ. Тэгэхээр зэрэг ирэх гой харагдсан юм билээ. Тэгэл ингээд олоодаа эргээд тэгэл гой хөгжим явж байгаа штэ. Тэр хөгжимдөө ингээд эргээд тэгээ ерөнхийдөө одоо юу руугаа оюун луга ухаан луга бизнесээ тийшгээ орж байгаа байхгүй. Тэгэл маш ингээд юм янз бүрийн гой мэдрэмж сэтгэлийн хөдөлгөөн үүсэж байгаа байхгүй. Бүх өдөр тутмын хэрэгтэй хэрэггүй гачигдл зовлон хэрүүл урал тэр бүгдийг мартчих байгаа байхгүй. Тэгэл эргээд байгаа байхгүй. Нэг одоо та. Тэгэл яг одоо газраас хөндөрөх гээд байгаа байхгүй. Тэгж их гоё тийм өдөр тутмын энэ орчин тойрныхаа амьдралаас тасарч байгаа байхгүй. Тэгээд үнэ спирит гэдэг шүү дээ. Спирит үйл гэдэг шүү дээ. Оюуны төвшөнд очиж байгаа байхгүй. Цэвэр бие устж байгаа байхгүй. Одоо би эргэж гээ. Миний хөл гар одоо хөдлөж байгаа болов уу яаж байгаа бол гэсэн тийм юм ерөөс орч ирэхгүй. Тэгэ чим бас одоо хөдөлгөөнөөр бяцлагж байгаа байхгүй. Тайчи чинь бас хөдөлгөөнөөр бяцлагдаж шээ. Өөрөөхөө нөгөө чи гэдэг энерги байгаа ш чи гэдэг үг ааш гэдэг. Тэр чинь бол бас тэр хөдөлгөөнөөрөө өөрөөхөө тэр тэнцвэрээ олоод тэгээд тэр тэнцвэрээ олж байгаа тэр хөдөлгөөн дотроо одоо тэрийг урсгалах гэсэн дээр байгаа ш. Тэрэн дотроо шингээд биеийг мэдрэхэ болоод зөвхөн энэ нь ажиллаж байгаа хөө цэвэрж байгаа хөө. Тэгээд тэр хөдөлгөөнөөр тэнцвэрлэгдээ олж байгаа. Одоо тэр янз бүрийн ер нь бол бүх хөдөлгөөнүүд бол тэнцвэрөө олоход зориулагдсан шүү дээ. Одоо бүжиг бол цэвэр тэнцвэрөө олоход тэр одоо урлагт суралцж байгаа шүү дээ. Маш гайхалтай. Тэр хөдөлгөөнөөр гой хөгжмийн аян оюуны тийм одоо төвлөрөл дээцэгтэй хүртэл явагдана гэдэг бол тэр нь суралцах хэрэгтэй. Ийм үс тэр арабын ертөнц бол тэр чигээрээ одоо 1001 шөнийн өглөөс эхлээд бид нар мэдэн шүү дээ. Тэр чигээрээ тэгээ онсог таавар ийм ертөнц аахгүй. Тэгээ тэдний тэр хэвс хатгамал хувцас чимэг гоёл идж байгаа хоол янз бүрийн амттангууд тийм үү тэр бүгд тэр чигээрээ гоо зүй гоо сайхан эстетик гайхамшигтай шүү дээ. Тэр үнэр дээр тоглож байгаа, амтан дээр тоглож байгаа, гоё хөгжмөн дээр тоглож байгаа, тэр гоё юм харж байгаа, тэр бүгд чинь арабын ертөнцийн одоо онцлог байхгүй. Тэмцэр тийшээ бүгдээрээ явдаг. Тийшээл Европод дандаа дайрдаг, өнөөдөр ч дайрж байгаа чинь тэр гоё ертөнцийг л очиж тийм үү. Тэндээс л мэдэмж авах гээд байгаа шүү дээ. Тэрнээс одоо Европ барууны ертөнцид бол тэр гоё амттан тэр гоё хоол унд өнөрт танд юу ч байхгүй шүү дээ. Тэр Англид очлоо. Английн хоол гэж байхгүй шүү дээ. Америкт очлоо. Тэгээ бүүргэр идэх юм уу? Тэгээ кола уух юм уу?
Амар уйтгартай. Тийм. Бас баг шингэн хаалч болдгоо үлээ дээ. Тийм шүү дээ. Гам за тэгээд цадуулчин талах юм мэдэхгүй шүү дээ. Талах юм чадахгүй шүү дээ. Тийм. А тэгэл Арабын ертөнцийн одоо талахнууд ямар амттай билээ. Тийм. Тэгээд тэндээс чинь нөгөө латин ертөнц, Италиан дээр чинь бас Арабын үргэлжлэл яваад байгаа шүү дээ. Тийм. Ер нь Италичин бол одоо латин хэлээрээ Арабаас бүх юм суралцсан. Арабын философ бол маш том философ байсан. Тэр Ибн Сина одоо тэр томчуудын философ бол. А тэрнээс бол Европын философч өсөл гаралтай. Тэрийгэ нуугаад байгаа байхгүй юу? Барууны ертөнц. Бид нар зөвхөн Грекээс л гаралтай гэдэг байгаа байхгүй. Айдлын барилга хүртэл чи тээ. Тий. Тэр чинь бол үгүй Иракийн хотыг дөрөөцсөн байгаа шүү дээ. Тий. Google их үлөө. Айдлын үлөө. Google их гэдэг Google юм дуу. Яц стадион шиг барьсан. Тэр чинь Иракийн барилга яваад байгаа байхгүй юу? Тий. Бүү Ирак бол одоо гайхамшигтай шүү дээ. Эртний том соёл. А юмнууд бол одоо нүүдэлчнийг очиж Багдад хотын номын сангч тас энэ төрөлд тэр бол шал хутлаа түүхэд бид нар тэдэртээ ямар ч хамаагүй. Ер нь бол энэ түүхийг бол дахиж харж засаж шинжлэх юм зөндөө бий л дээ. Бид нар дандаа хутлаа яриад байгаа. Тэр нөх шалгаж яах баримт байхгүй учраас хэцүү байдаг л да түүхийг бичдэг. Юу ч хутлаа яриад тэгж бас болдог л доо. А тэгээд энэ эсвэл үзэхэд бас хэцүү. Хоёулаа их сурулж байхгүй. Их сурулж байлаа гэхэд их сурулж нь бас нэг хачин их сурулжтай. Их сурулж гэдэг чинь одоо 100% үнэн батлагаа гэсэн үг бас биш шүү дээ. Тий. Тэгээд энэ дэр чинь бас 3 дугаар номын чинь тэр юм дээр Роман зориуд би тэр юм оруулсан Арабын ертөнцийн зориуд хиний тэр номнуудыг энд оруулж байгаа. Тэнд Ромын романуудыг энд төрсөлж байгаа. Тэр бүгд бол тий. Айгу чухал л да. Зориуд би ингэж арталт нь тэр урман уруула тор урмаана тайлбарлсан бол заавал тэр эндээс энэ хүний гоо зүй хүн гэдэг юм хийн эцсийн эцэст одоо ямар одоо юутай асуудалтай юм бид нар яах ёстой юм гэсэн тэр хүн шиг байх тий. Тэрийг ч нэг бас нилийх оруулсан л да. Одоо Ким Ёнгхагийн Солонгос эмэгтэй өөрөө шидэг тэр урман дээр бол бид тэр Солонгосын тэр залуу үе хүн байх гэж одоо ян зүрээр одоо оролдож байгаа байхгүй. Тэгээд тэр тэн дээр одоо тэр орман дээр бол урлагийн салбарын маш их одоо ном, уран зураг, сонгох хөгжмөд ихс орсон байгаа шүү дээ. Ёнгхо гэдэг энэ өмнө Солонгосын зохиолч бол бас гайхамшигтай зохиолч таа. Тэгээд зориуд би арабын энэ гоо зүй, гоо сайханд нь тааруулж энэ орманыг орсон байхгүй. Тэгээд энэ хүн байх, хүн шиг байх ямар хэцүү вэ нү. Тэг хүн шиг байж чадахгүй болохоро тэр сонгосын залуугийн одоо тэр амиа игүтэх яагаад ихссэн. Тэр чинь хүн байх гээд хүн шиг байх гэхээр ямар хэцүү байгаа. Тэг тэрэнд одоо сэтгэлээр готрол явуулж байгаа тэр залуугийг бас харуулсан. Энэ бүгдийг энэ арабын философи хүн гэсэн энэ сэдвэнд оруулж өгсөн байхгүй. Тэг тэр романд би нэлийн тайлбарсан байгаа шүү дээ номын эцэст. Одоо нэг сонгос эмхтэй шүү дээ. За өнөөдөр энэ уран шар цуглааны талаар ярилцсан доктор Малэртэнд баярлалаа.